өстө муухай гологдлоо доо. Одоо нэр шин загварын утсууд гарах тоолон дээр 33.10 карьер нам сунж байна нэрээ. Чи нэрээ намайг олон жил ашигласан даа чи. Чи надгүйгээр ажиллаа амжуулахыг чи харнаа чамайг мэдв. Чи тэр ухаалаг утастайгаа зайлаарай. Одоо нэг хүн болго ухаалаг утас гэдэг болчих. Одоо би яашаа энэ тэгэхээр одоо усан тэнэг утас болж таарч байна. Өчигдөр манай эзэн тэгнэ. Найз бүсгүйтэйгээ уулзахгүй юу? Тэгс найз эмэгтэй нь хүүшээ чи над одоо 33.10-аас солиоч гэхгүй юу? Тэгс манай эзэн юу гэсэн гэж зүгээрээ энэ мөг хаяхад амар байдгийг гинэ. Би одоо яаж утсан? Ингэж ад болж явахаар үхээд өгөх юмсан, Сэлбэгэнд яваад өгөх юмсан. Ямар ч юм дээ нэр. Тэгэл намайг ийм л болохоор эмээд өгчи, өвөөд өгчи, жуужаад өгчи, жийжаад өгчи гэхэд. Би одоо настай хүний барьдаг утас юм уу ааши? Тэгээд нөгөөдөл нь шүдгүү амаараа спикер дээр орлоод байна уу должтой цаг мэдээ гэл. Би настай хүний утас болмооргүй байна. Ямар ч юм дээ. Нэрэ? Хотод ингэ доош орж явахаар нэрэ. Хөдөө мал дээр гардаг юм билүү? Хөдөө бол манай хамаатнууд битүү ш. Оо тэд нар чи ерөөсөө ихгүй яадаг гэж хааш. Ерөөсөө гэр дотор уннаас зүгдчихэд хөдлөхгүй тэгэл байж. Аа амар маадгар заяа. Эцнүүд нь өөрснөө хүндэтгэд дугаараа хийгээд очиж жихээ нааж ярьж шít. Нөгөөдөл чи бол нэг хөдлөөд ах шаардлагагүй тэгэл зүгдээд тэндэл байж. Жохон дургу өрг юм бол тэгэл сүлжээгээ унахчаал тэгэл аа ингээл. Ингээл баач л. Гоё шүү нэрээ. Аа яа. Ямар ч юм дээ. Болохгүй л ер нь хөдөө мал дээр гарнаа яа. Хүн Оо чи хэцүү маа. Хоо хэнийг хараа. Хүүе гар утсан штэ. Тэгээд олзооны олз хайсан айс би өөрөө аавна. Авна. Хүү би харсан чи би өөрөө аавна. Хогоор яах гээд байгаа юм? А? Явъя. Тэгвэл ядч нэгжийн үтчихээ л та. За хурдлаа ямар ч хүн барьсан юм бэлээ. Од 211 чагт. Таны дансны үлдэгдэл тэг төгрөг байна. Тэр би чамд хог гэж хэлээ үсттэй. Гэтэл олсон юм чи уг нь авсан бол. Тэгээд аваад гэсэнтэй л аваачтай тэгээд. Тэр мө хар хажуудлынх нь хар костюмтэй одоо ямар зэвүүн хөөх юм бэ? Шолом шиг хөөх. Ингээд байгаа байхгүй нэр ямар ч юм дээ. Би чи уулын цагтаа бол нэр од болж ирсэн шүү дээ. Одоо л ингээд доош ороод байгаа болохоос цагтаа надад зориулсан шүлэг хүртэл гарч ирлээ шээ. Саран дээр сүлжээ барина. Самуунтай үе зодооны хэрэгсэл барина. Сайн ярих юм бол сар цэнэгэ барина. Сайдад баршгүй 33.10 гэж. Одоо ингээд хүмүүсийн нүдэн дээр газар ил хөвтөд байхад харахгүй дээгүр гიშгэлэл ингээд яваад байгаа. Ингэж амьдарч яхаар үхээд өгөх юмс. Сэлбэгэнд яваад өгөх юмс. Hello, Moto. Хүй. Эмбэ. Оо, миний найз. Хүү, чи ямар гоё болчихъё вэ? Сайн уу? За чи сайн уу? Сайн. Хөөх чи Сүүлийн үед бодлоо. найз нь их өөрчлөгдөд байгаа биз дээ. Чи ямар гоё болчихъё? Шинэ эзэнтэй болсон шүү дээ. Аа, за. Тэгээд корпусаа 7 хоног болгон солидъё. Хоо, 7 хоног болгоно уу? Тий. Үш, ямар эзэн нь 7 хоног болгон корпусаа солиод, ямарынх нь эзэн ингээд 3 жилд нэг ч удаа солидгүй байна. Би одоо анх ямар өнгөтэй байснаа ч мартсан шүү дээ. Тод цэгэр өнгөтэй байсан байхгүй Тийм үү, одоо нэг үнсэн саарл өнгөтэй л болоод байна дөө. Манай эзэн хэн гэж бодож байна? Ой, хий. Галагийн ануу. За тийм баха их гялгар гялтгар байсан юм аа. Оо за. Яг ч ануу бишээ. А. Ануугийн FM нь байхгүй юу? Аа, юу? FM гэж. FM. Юу юм? Хөөх мэддэггүй юм уу? Юу юм? Шүтэн бишэрс гэж байгаа шүү дээ. А пен гэж тий ч үү. FM нэг сольж яриад ах юм. Аа, ямар гангийн юм бэ? Энэ мань юу юм бэ? Юу Гоё юм? гоё. Аа. Шинэ эзэнтэй болсон. Аа, манай эзэн 6 настай. За. Хөөхөө сургуульд явдیں۔ Аа. Тэгээд намайг хаяхгүй гал гартаа чатгаад хүзүндээс зүгөө зүвгдээ чигээл хөөрхөн штэ. Тэг өдөр болгон нойд салбитгаар ачин намайг. Хаа. Тий. Ямар гоё юм бэ? Тэгээд биш үү? Энэ корпусыг биш үү? Тедигээс авдаггүй штэ. За. Тэд 10,000 А. үнэтэй. Тэгээд цаашаа 5 алхаад орон зайгаас 1000 төгрөгөөр авчих штэ. Тэгэхээр тэрэ ой бас дундаас мөнгө унгаад аа. Унгаа тэгээд мараад орж чихэр мөхөр авч идэнэ. Хөөрхөн байгаа штэ. Одоо тэгээ чиний бие хаа гайгүй юу? За ер нь жоохон муудаж байна. Яг үннийг хэлгээд тий. Гаднаа л ингээд байгаа болохоос дотор бол юм муудаж шүү. Одоо хүний дамжихаар чи тийм болчт юм биш үү? Батарей унжээ, сүлжээгээ алдчихээн. Аргагүй аргагүй аргагүй. Уул нь энэ бүтээр чи уул нь үе юм байгаа юм шүү дээ. Чи тэгээ гадталтай хамгийн гол нь амар засвар хэлэх юм а тэгэл хамаг юм өөрчлөөд ингээд засвар хэлгээд ахлаар чи яа. Утаснаас чи байна. Үнээс топ модель өгөх л. Хөөх ястаа гоё юм аа. Чи бол одоо гаднаа юмч дотор бол гайгүйц. Би уул нь дотроо бол чулуун шүү. Гаднаа л жоохон мяа болохоос биш. Гэж ястаа наад маатгаад бөглүүлжээ чи ямар амар юм бэ? Харин тийм ээ. Манай муу эзэн ястаа нарийн хүү юм а нэрээ. Ядаж чи корпусоо сольдгоо маа гэхэд чи конопи сольчих болно шүү. Конопи сольхын оронд чи наринд хатаад энэ рүү чи яад гэж чүдэнтний мод хатаад таа игээд. Өчигдөр одоо чүдэнтний мод алдаагүй мó яасан энэ рүү чи аваач 100-ийн хатаас аваач чихээд. Тэгэж одоо тоо хийж ярьж шин. Ямар Ямар нарийн мөр юм бэ? Гэснээр бол чи хүүхд хүүхдээ уцуулчихаж хазаач. Ойрд билег бэр үзэгдэж гин үү? Яа билег бэр гэснээс биш. Чи битүүрч бас гайгүй. Хоёулаа бас нэг юм ил амьдраад байна. Цаад мө билег бэрээ чи бүр нуугдмал амьдралтай гэж шин. Яагаад? Ба? Яагаад? Эзний тэрнийг зөвхөн муу замрагтайгаа харьцахтаа л ашигладаг. Авгаа мэдгүй. Таны могооч Тааш тийм баха. Би машины шалавчтаар амьдардаг гэж нь яриад байсан шүү. 5 жил тэгд нууж ярьж байгаа гэж шин. Тэ баригдвал яах юм? Баригдвал будаа болно шин. Яа. Заач. За за юу яцгаа. Үе. Яа Яа чам. Бэтгүй манай мангараар ах авгаа дагаар тулцсан. Нөгөө нөгөө аатгаа харьцаж байгаа байт. Яана. Архиа арх арх сүүлийн үед айгүй арх ууж байгаа байхгүй юу? За өчтөр гэрлүүг авч ороод би шатаар явж байхдаа би карманд нь байхдаа хэлсэн баг. За өвчтөө чи энэ мессежүүдээ устгаад уудлуудаа делит хийлтэй гэсэн. Гэрээ хаалга татаад бөө wifi татаад. Facebook-оор баах мессеж ирээд нөгөө нуагаас. Нөгөөх нь оюут юм аа чаавас. Опа Кореад идэлтэй, опа Chinese од идэлтэй. Өлөө өлөө өлөө. Дандаа нэг тийм юм ярьж байгаа. Сургалтын төлбөр гарлаа марлаа гэж. Тэгээ бариад өчөхгүй. Ямар бас. Тэгээд авгаа нь уурлаад. Намайг чанар аваад шийдсэн. Тэр чи би тийшээ өсрээд бүксэн би ийшээ өсрээд код босч готроотой ятчихсан чи. Ёстой баада. Тэгээ манай хэлсэн. Өө чи уура надад л гаргана өстө утсан уура гаргалаа яат ингээд намаа нэг эвдүүлэх шээ бодоод улаан дар дарлаа. Би гомд засахгүй навчраа. Өө тэгээд тэгж байгаа нэг юм аслаа. Тэгсэн чи нөгөө охин чи дахиад 6 юу болсон. Хайтай охин байх юм аа. Тэгсэн чи аваа нь үзэл байх хумстайгаар араа. Гибаа юм. Тэгээ дээрээс дүүплөөс өгдөг. Яа ямар амар юм. Цаа. Мууса эзний хэрүүлийн хооронд утаснууд бид нар нэр амар бодож байна. Айгуу гохорж ийнэ. Харин тий. Би ч нөө тэгсэн чи батарей дуус тараад. Би ч нарийнхаа оролттой шүү Тий. дээ. Тэгсэн чи манай мангараар авгаадаа базуулсан банталтандаа бантаад авгаагаа Samsung-ны бүдүү оролт бүксүүж ихэд байна. Ивдээс. Одоо тэгээ чи яана? Одоо мэдхгүй ойлгохгүй. Хөтөө ингээд нуруугаараа сална шүү. Зүгээр арга байхгүй. Уура яагаад бидэд гараад байна? Би ойлгохгүй байгаа шүү. Энийг ойлгохгүй Харин шүү. тийм ээ. Яа! Йоо яава. Сүнстэй газар Юу юу юм сүнстэй газар гэж. сүлжээ ундаг газар хэлт юм аа. Сүлжээ ундаг газараа. Тий. Зураас баг боллоо. Йоо ямар амар газар. Өөрийгөө дуршиг хөө. Одоо чи өө чи яах вэ өө? Чи болоо чи би хаа сайтай юм шиг яа. Чи одоо хизээ бүдгүү чи одоо сэлбэг явах гэж яах гэдэг сүнстэй газар явах юм. Сая унж штэ шууд юм. Над чиг ямар чи би хаад сайтай байж хаан байсан сүнстэй газар хаан хаан. Хүү яах ч юу? Энэ үлстэй хаач юусан гоцоогоо. Одоо чи Би чи сүнстэй газар явах тусмал гоцоодаг сонин шинээрээ. Би чи хөдөө гадаа гарах юм бол ёстой гоцоогоо ол байдаг сонин шинээрээ. Одоо найз нь ингэж шээ ш. Намайг нэг удаа хой дүүртэл цэнгэлэхэд 3 хоног найдвартай цэнгээ барьж шээ. Өө. Тийш. Тэгэл цэрэг дуусах гэдэг юм бол ганцхан зураас үлдсэн ирнэ унтрахгүй. Яваад энэ гүрийгээд яваад энэ. Нам унтрах юм бол яадаг гэж хойдлын задлаад батарейгаа гаргаж ирээд үсэндээ 3 өрөөд буцаагаад ихэд гоцоо өчтөр. Ээ, Nokia Үнэн би сайтай маань нэ. Nokia компани юм хийцэн байгаа маа шаваас. Яаж би сайтай байдаг вэ? Чулуу юм а би нэ. Одоо сүүлдээ найз нь ямар зориултайгаа ч ойлгохгүй байлаа. Яасан? Манай эцэг одоо намайг хүн амьттай муудгаараа надаар толгоор зогсож ш. За, чи ямар мод чулуу байгаа шүү. Өчтөө огоод чи яасан. Би одоо бороохон юм уу юу юм? Би ч эвдэрхгүй юу. Бүхэлдөө чи юу? Үнэн бүх. За, Юу вэ? юм бэ? Юу вэ? Сая нэг ийм утас гарчаад байгаа гэсэн. Аа вэ? Ямар нарийнхан юм бэ хөөе? мэдэрсэн юм чи. Тагч тагч. Ширээ татаад. За сайн байна уу? Хөөс билек над нүр амч яачав. Аа бата бат бата. Хөөе сайн байна уу? Матроло эмээ. Таны би сайн уу? Таныг хүндэж бишиж явдаг юм шүү. Сайн байна уу та? Сайн сайн байна. Амьд үт юм уу та? Өстө муухай дарамтлаа одоо. Уучлаарай зураг авахлаа. Од болчих юм байна л дөө. Баярлалаа. Зураг Facebook дээрээ тавьчихна. Эдний үеийнхэн амьд байдаг юм байна. Яа яа. Өөр ингэ зураг авчих юм уу? Тэгэхгүй яг юм бэ? Би чи ухаалаг утсан шүү дээ. За хаана очиж байгаа дөрөв? Аа Сингапураас өнөө өгд онгоцноос буудлаа. Монголд ч онцгүй байна. Нүд тоошороо. Төгжрөл асуудалтай байна нэрээ. Бүү эзэн чи хатаад юм уу? Биш ээ эзэн монгол хүн байдаг. Эрэгтэй юм уу эмэгтэй юм уу? Эмэгтэй хүн байдаг юм аа. Юу идэв? Буудлын сүлжээний захирал. Монгол дугаа бүх буудлуудыг хариуцаж ажилладаг. Гадааддад бас бас буудалтай. Тэгэхдээ буудал дотор юу гэдгийг би мэдэхгүй. Намайг орохтой унтраа чинь гарч ирээд асаачдаг. Хоёроо хоп баця. Аа. За эзэн нь буруу гарын үхэн биш үү? Буудал руу ороод унтраагаал гарахтаа асаахал ноото биш ба. Битгий нэг юм аа задлж яриарай. Нүл тоос шүү. Яаж байгаа ингэдэг нь яаж байгаа? Зориултын бодисоор цэвэрлж байна. Зөө. Ууч тусдаа ингэ цэвэрлдэг бодис байдаг юм уу? Бихгүй яах юм бэ? Оо гоё юм биш. Манай эзэн намайг яадаг гэж балиар нагарцаа мөр хоо гэж байгаа тэгээд Джейсон өмдөр үрээ. Тэр арилахгүй байх юм бол пүү гэж байгаа арчаад шүү. Өмдөр арчаа ичиж байгаа шүү тэрс. Яа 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 яа. Амар шүү. Хөөс та нар намайг эзнийхээ хаана явдаг гэж бодно. Цөөхөнд. Үгүй. Гарт та. Үгүй. Би бол эзнийхээ гөхөн завсар лав гэдээ орж ирсэн. Ванда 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 гэх. Өнөөгд онгоцноос буулаа. Байрлалд та лав орлоо. Тэгсэн урагшаа шахагдаа болдгоо. Яасан юм бол гэсэн яриа эзэн маань гөхөн дөжлөхөн шохолж. Тэ. Аа буруу гарын гэмээрээ тийм. Тэр хөгнийхэн завсар нэг өдөр ч гэсэн явж үзэх юм өстой гоё бах та тий. Гоё шүү дээ. Бамбалзаал. Аа өстой бамбалзаал бандаг галаа. Бандаг бандаг гэх. Би бол амарч би бол Үүдээч минь та хаана явах вэ? би бол эзнийхээ байг гутлын төрөнд явдаг шүү. Манай эзэн ярь дуусаад гутлынхаа төрөөрөө шийдчихсэн. Намайг ерөөсөө өвдгнөөс дээш гаргадаггүй шүү. Гайгүй бас та нар бас хүний хөл гаранд баригдаа яваад байна. Би бол одоо өвөлд нь өлчихгүй л, зунд нь хайлчихгүй л, шалны дор ээч ч. Аа яа хэцүү биш амьдрал. Сайхан өдөр байна өнөөдөр. Харин. Өвөг дээдтэйгээ уулзлаа. Гайхалтай өдөр байна. Мессеж. Өө мессеж ирлээ. Хай хааны. Маргааш буудлаа шалгая мөнгө төгрөг асуудалгүй. Окей, kiss you baby гинэ. Ямар ч гоё. Дандаа мөнгө төгрөг. Сонсоо биз? Надад надад аа. Юу гин? Таны дансан 501 ч орлоо. За баяцсан. За одоо манай Баяцсан. ангийнхаа хүүхдүүд рүү ярина штэ хөөх. Тий? Яа яа гоё юм аа. 501 чтэй. 501. Дахиад Дахиад 1000-ын хүүхдээ. Таны зээлийн үлдэгдэл хасах 51 ч. Өө өртөөс юм. Танда өр. зээл аваад явцсан биш. Аа, чавсан. Чамд Оо надад бас мессеж ирдэг юм уу? Юу гэнэ? Оо Иргэн та хуучин утсаа хаяхаар болсон бол эко орчноо хамгаалж хогийн савнд хаяарай гинэ. Над нэг иймэрхүү л мессеж ирэндээ чаваас хөрхөө. Ой, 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 ой. Энэ вибратор нэг солиотой энэ. Юу нэ, юу нэ, юу нэ, юу нэ, юу гэсэн бэ? Аа, нөгөө нөгөө. Опа, гурилтай шилдэ. Төө хоолоод ярьсан. Яа, яа. Зүг юм аа нэрээ. Ой. Аа, ундаа ус яриа. Хаяа бас нэг ингэж уулзч ямаар юм биш үү лээ. Тийм ээ. Дахиад мессеж. Мессеж шээ Facebook-ыг шалга. Facebook Facebook. Түрүүс хойш Facebook гэж яриад байгаа юу юм? Мэдгүй байх чи аргагүй. Аа, нэг юм байт юм байт. Facebook. Facebook юу юу? Могоо өснөх үү? Биш ээ, Facebook. За би танд үзүүлье. Facebook биш нэг ийм юм байна. Facebook. You blocked me on Facebook, and now you're going to die. Oh boy. Who does she think she is? Yeah, who is she? I don't know what she's doing. I think it's dancing. She's fly with that, what is that? A Gucci bag? Oh boy, I really don't either. Whatever. Манагаан лайк цуглуулцгаая. Хоолнд орсон нь ч 2000 лайк. Ус тасарчлаа бла бла бла. 5000 коммент. Йоо, одоо би сайн улсын аянд нэгцгээ тултлан лайк. Хэдэн лайк вэ? Хэд вэ? Нэг ч алга. Хвэ. Наашаа. Зугаас нь 3 лайк. Намайг араас дардаа. To die. Хэд вэ? 4000. Ийм л ээ. Йоо, яаж вэ? Ваа, энэ муу Facebook царай муутай амтан байхгүй. Twitter тэнэг хүн байхгүй. Яахад ямар ч хүн алга байдаг нь яаг өнөө. Манай эз чи эдний хэрэглэгч байхгүй. Тэгж байгаа баригдсан шүү дээ. Айгүй шүү. Бас юм чи хоёр талтай энэ вибратор нэг солиотой. Энэ муугаас оф болохгүй байхгүй. Юу гэнэ? За эхнэр. Гөлөг минь гэртүрээ дээр алнаа чам. Яана ямар амар. За би л одоо ингээ селфинд явж таарлаа л да. Ээ боллаа. Яана ямар өрөвдмөр. Селфинд арайч явчихгүй баха. Яста амар юм а тийм ээ. Явла. Оо хэн бэ? Манай эзэн ирж байна. Оо ийм эзэнтэй болсон юм уу? Тий, хөөрхөн байгаа үстэй. За явла дараа уулзъя. Дараа уулзъя баярлалаа. Энэ хоёр утас яваад өнгөрөөсэй. Вэ чи утас нь удаан барихаар ингээд эзэн утас хоёр хоорондоо адилхан болчихдог байхгүй юу? Аа зөв зөв зөв. Манай эзэн бол өстой сайхан гараа байгаа шүү дээ. Ямар хүн байх вэ? Махны чэнж. Хөдөө гадаа явна. Портер барина. Бид хоёр гэхдээ хоёр хүндээ их хайртай. Намайг хайж л байдгийг, олж л байдгийг. Анх та яг над чиг од байсан аа. Би ч юм бол тухайн үед бол нэр 2000 оны ихээр бол үнэндээ од байсан шүү дээ. Тэгэл дараагаар нь өнгөт дэлгэцтэй стерео дуутай утсууд гараад ми хардсан болох байсан шүү дээ. Зөв зөв зөв. Намайг ч тэр үед ч нэрөө цагаан утас муц хараад надаас нэр үнэндээ л намайг нэрээс та атаархаж намайг хараад хажиг авдаг байсан дөө. Цагаан утас гэж одоо юу танаа өвөө юм юу? Аа нэг муу суурь юм байсан. Аа зөв зөв. Би өөр нь ингэж боддөг юм аа. Өвөг дээдсээ мэдгүй утас зах дээр хямдхан зарагдах хүчээ утас руугаа адилаа. Яста өнөө өгшөө нэ. За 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 гоё юм аа. Гайхалтай байна. Яста янзыг анхаа. Ой ой манай эзэн ирлээ. За би явъя да. Сайн хонгороо. Харин тий өглөө сэнгагаас буулаа штэ. Одоо шууд онгоцны бодол явж гин. Аха, жолоочоос чинь тийзээ авцаа. За Парисын Хилтонд уулзъя хонгороо. Яа, Франц явлаа. За. Буудлаа шалгалаа. Яа, ямар гоё бош. Намайг аваа явчихал таа. За бака. Ээ, намайг аваа явчихал таа. Ээ, найзгаа аваа явчихал та. Найзгаа аваа явчихгүй. Гоё юм аа, гоё юм. Ингээд ямар нь гадаад яваад ямар нь арангаа явдаг байна. Одоо айгууд өнөөдөр өрөөс арангаа явах л баг таа. Гэхдээ зүгээрээ 33.10 бууж их болоогүй шүү. Би чинь монголчуудын аж амьдралыг олон жил залгуулсан чулуу шиг гар утас шүү дээ. Надад монголчууд хайртай байдаг юм аа чаваас. Ээ бууж их болоогүй шүү. Эцсийн эцэст хүмүүс та нар